Network Цэгийн Монголын ажлын байрны цорын ганц вебсайт. 1978 оны 9-р сарын 7-нд Болгарын зохиолч, радиогийн хөтлөгч Георги Марков ажилдаа явах замдаа Лондонгийн Ватерлоо гүүрэн дээр халдлагад өртжээ. Түүний хажуугаар нэгэн хүн зөрөхдөө борооны шүхрээр гуйруу нь хатгах шиг болсон байна. Марков удалгүй халуурч биеийн муудан эмнэлэгт хүрэгдсэн боловч өөд болжээ. Эмчнэр түүний гуйнаас 152 мм диаметртэй бичил металл бөмбөлгөн бий толсон нь түүний гинтийн үхлийн шалтгаан байв. Маш ховор рицин хэмээх хор агуулсан энэ бөмбөлөг 2 нүхтэй бөгөөд 2 мг шингэн агуулах багтаамжтай нарийн хийцтэй хийгджээ. Тус үйл явдлыг Британий тагнуулын дотоод аюулгүй байдлын алба улс төрийн аллах хэмээн дүгнсэн. Марков нь Болгар улсын нэртэй зохиолч байснаас гадна эрх баригчдыг хүчтэй шүүмжлэгч нэгэн байв. Тэрээр 1969 онд баруунд гарсан цагаас хойш Болгарын дарангуулагч Тодор Зивковын эсрэг байр сууриа ил тод илэрхийлдэг байв. Ингээд Оросын КГБ-тэй нарийн хамтын ажиллагаатай байсан Болгарын тагнуулын алба тус халдлагыг гүйцэтгсэн гэдгийг Зөвлөлт холбоот улс задран унсны дараа Болгарын шинээр байгуулагдсан засгийн газар тогтоож холбогдох этгээдүүдийг шийтгэжээ. Зөвлөлт холбоот улс задран унсны дараа өөр нэг хэрэг Лондон хотод гарсан нь Александр Литвиненкод тохиолдсон явдал юм. Тэрээр Оросын эрх баригчдыг эсэргүүцэгчдийн нэг байсан бөгөөд 2002 онд парламент болон тагнуулын албаны хээль хахуулыг Любянкагийн гэмт бүлэглэл нэртэй номороо олон нийтэд ил болгосон билээ. Литвиненко 2006 оны 11-р сарын 1-ний өдөр Лондонгийн Millennium зочид буудалд Андрей Луговой, Дмитрий Ковтун зэрэг хуучны нөхөдтэйгөө уулзалдан ажил хэрэг ярьж байх үедээ халдлагад өртжээ. Энэ явдлаас хойш түүний бие муудан эмнэлэгт хүрэгдсэн боловч өвчний шалтгаан нь олдохгүй хэд хонжээ. Литвиненко хордсон байх магадлалтайгаа эмчнэрт хэлэх үед түүнд октөөр төрлийн шинжилгээ хийсний үр дүнд өвчний шалтгаан нь полон 210 байсныг тогтоосон юм. Уг зочид буудлын ресторанд Литвиненкод өгсөн хорийн тунгийн хэмжээ ойролцоогоор 6 сая орчим еврогийн үнэтэй байсан бөгөөд полон 210-ыг цайнд нь хольж өгчээ. Тийм ч учраас энэ хэргийн ард сонирхогчд бус мэрэгжлийн салбарынхан байсан гэдэг. 2017 оны 2 дугаар сарын 13-ны өдөр Малайз улсын нийслэл Куала Лампурын олон улсын нисэх буудал дээр Хойд Солонгосын удирдагч Ким Жон Уны ах Ким Жон Нам халдлагад өртөн амнасаа алдсан билээ. Халдлага үйлдэгчид булчингийн үйл ажиллагааг сулруулдаг VX-ийг ашигласан болох нь тогтогдсон. Энэ хор Ким Жон Намын амьсгалын системд нөлөөлж 15 минутын дотор амьсгал нь зогсжээ. Тусхийг гарган авахд хэцүү, зөвхөн тусгай мэрэгжлийн хүмүүс харьцах шаардлагатайгаас гадна худалдаанд байдаггүй зэрэгээс харахад энгийн сонирхогчд бус мөн л мэрэгжлийн өндөр түвшинд бэлтгэгдсэн хүмүүс үйлдсэн гэдэг нь гарцаагүй юм. Хойд Солонгосч мөн өнөөдрийн хүртэл энэ хэрэгт холбоогүй гэдэг билээ. Монголын түүхэнд бичигдэн үлдсэн хор ашигласан халдлагуудын нэг нь Исүхэ Баатар татааруудад хорлогдсон явдал юм. Тэрээр Хүү Тэмүүжиндээ эхнэр гуйхаар Хонгирад аймгийг зорж буцах замдаа хорлогдсон нас барсан бөгөөд татаарууд ямар хор ашигласан нь тодорхойгүй хэвээр үлдсэн билээ. Network Цэгийн Монголын ажлын байрны цорын ганц вебсайт.